За, тэгээд Gang Bang хамтлагийн тоглолтын зочин артистаар Mrs M байгаа мөлий. Тэгээд Mrs M-ийн гоё тэг зориулъя. За, тэгээ бүгдээрээ Gang Bang хамтлагийн тоглолтон дээр бүгдээрээ ирцгээе шүү. Зүрх минь догдолж байхад чи хажууд байна. Зүгээр чамайг би хайрлаж бас харамлах дуртай. Хэн нэгний зүрхэнд чи минь байрласан байна. Оо, тийм ээ. Намайг галзууруулах нэ. Энэ бол чамд зориулсан дуу, baby. Яг кино шиг fantastic, baby. Итгэмээргүй ч юм шиг хэрнээ яг чам шиг хүнийг би хайж байсан. Бүр арай дэндүү халуухан honey. Чамаас болсон сонин биш, I'm sorry. Цаг хугацааг яг энэ мөчид зогсоож чаддаг бол гоё дээ. Гоё дээ. Гоё дээ. Би гар нь улаан гэрлээр явган хүний гарцаар хэн нэгний гэрлэн дохион дээр та гацаар ярч очиж чамайг харна харин харцаар чам руу ярах мэдрэмж бүр дам гарцаар би хэн нэгний хайрын түүх болоод улссан магадгүй би бид 100 жилээр уусан хайрандаа согтож бас шартаж хамсуусан ахин дахин алдахгүй хичээгээд дууссан. Намайг хайрлаж явахад амьдрал чи явцахгүй маргалдаж байлаа ч би чамд дүүрэн өгөхгүй. Юу ч болж байсан билээ чамайг хэзээ ч алдахгүй. Яг юм гоё хайр дурлал дахиж олдохгүй. Ахиж олдохгүй. Ахиж олдохгүй. Энэ бол чамд зориулсан дуу, baby. Яг кино шиг fantastic, baby. Итгэмээргүй ч юм шиг хэрнээ яг чам шиг хүнийг би хайж байсан. Бүр арай дэндүү халуухан honey. Чамаас болсон сонин биш, I'm sorry. Цаг хугацааг яг энэ мөчид зогсож чаддаг бол гоё дээ. Энэ бол чамд зориулсан дуу, baby. Яг кино шиг fantastic, baby. Итгэмээргүй ч юм шиг хэрнээ яг чам шиг хүнийг би хайж байсан. Бүр арай дэндүү халуухан honey. Чамаас болсон сонин биш, I'm sorry. Цаг хугацааг яг энэ мөчид зогсоож чаддаг бол гоё дээ. За.